Тухайн аймаг юм уу дүүргийн удирдлагууд шууд шийдвэр гаргах боломж. За, эрүүл мэнд гэх юм бол мэдээж одоо нөгөө эмнэлгээр үйлчилж байгаа хүний тоо, нөгөө тухайн хүний орж ирж байгаа одоо халуун юу эмч мэмч гэл одоо зөндөө л асуудал байгаа. Сүүлд яригдсан гэх юм бол нөгөө аймгийн хэмжээнд гэх юм уу? Хэрвээ өвлийн цагийн хувиараа тухайн одоо эмнэлгийн ачаалал огцом эсвэл алерт өгдөг. Нэг юм байсан. Одоо тухайн эмнэлгийн одоо гарцууд дээр бид нар чинь нөгөө ачааллыг тооцдог те. А тэгэнгүүт түргэний машиныг бид нар чи одоо ингээд хянаад, одоо мап дээр нь хянаад яаж одоо хүрч байгаа ийм системүүд бас байгаа. Одоо real time-аар нөгөө машинтайгаа ярина, тухайн сүүлчийн юу ярьж байгаа ингээд үзэн бараг гэл иймэрхүү системүүд байдаг, шууд хэрэгцээнд орно. Тэр энэ дээр ямар боломжийг олгож байгаа юм гэхээр тухайн аймаг юм уу дүүргийн удирдлагууд шууд шийдвэр гаргах боломж. Эмнэлгийн ачаал хэтэрчлээ, анхаараач. Ийм л мэдээлэл. За, чинь ингээд онцгой холбоотой бид нар чинь нөгөө үерийн далангуудаар голын эргүүдээр ингээд камеруудаа байршуулж тодорхой хэмжээнд тухайн нэг юм түвшин нэмэгдвэл бид нар за үерийн аюул шууд ингээд мэдээлэл өгдөг. Тэр on time шууд шийдвэр гаргалтанд нөлөөлөх бид нар чинь иймэрхүү байдлаар явж байгаа л гэсэн үг.